Энэ одоо яа илч гэсэндээ бит өөрөө бас л адилхан болцоо байгаа. Тэр нэг болцоод гадагшаа гарах юм бол харин гэртэ ирэх юм гэж үздэггүй. Баянгол зочдуудын хойдлыг шууд буудаа орсон байна. Хамтаа ирж байгаа хүмүүс үдээсээ майхнаа хол байлгах хэрэгтэй. Тэр бас машин дээр майхнаа барьсан. Тэр их дэмий юм билээ. Машин хөдлөөд ирсэн албаа. Зигзэгэр би явж явж байна. Би наадч бас их гамтаа идсэн байлаа. Her tey yolun adı da.